자. 자, 오늘은 오늘 бас нэг цагтай ажлууд байж байгаа 11-ээс бас яг жаахан оцорчлоо. За, таагаад бэлэн болохоор хэлээрэй. За. За, та бүхэндээ энэ өдрийн За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Халдвар төвчин судлалын үндэсний төвөөс цаг үеийн нөхцөл байдлын талаар мэдээллийг хүргэдэг уламжлалтай. За өнөөдрийн хэвлэл мэдээллийнхнийг урьж одоо мэдээлэл цэлцэж байгаадаа таатай байна. За өнөөдрийн мэдээлэлээр бид сүүлийн үед тууралтад халдвар тэр дундаа салхин цэцэг ийм тохиолдлууд бас нэлээд бүртгэж байгаа. За энэ талаар нэгдүгээрт мэдээлэл хүргэнэ. За хоёрдугаарт нь улаан бурхан өвчний дэгдэлтүүд хөрш орнууд олон улсад бол бас дэгдэлт үүсгэж байгаа. Тэгэхээр манай улс улаан бурханы бурхан өвчнөд тэмцэх талаар ямар бодлого гарах хэмжээ авж байгаа гэдэг талаар цуврал мэдээллүүдийг та бүхэнд хүргье гэж бодож байна. За тэгээд эхлээд салхин цэцэг өвчний талаар халдварт өвчин судлалын үндэсний төвийн дасгийн эрхлэгч Бурман эмч та бүхэнд эхлээд мэдээлэл хүргэнэ. За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За манай халдварт өвчин судлалын үндэсний төвийн хэмжээнд бол салхин цэцгээр эмчлэгдэж байгаа 40 хүүхэд байна. Одоо өөрөөр хэлбэл энэ 4 сарын 12-ноос 13-ны хооронд эвтэн эмчлүүлж байгаа хүүхдүүд гэсэн үг. За манай халдвар төвчин судлалын үндэсний төвийн яаралтай тусламжийн засгаар 2-оос 3 тууралтад халдварууд бол ирж үзүүлж тусламж үйлчилгээ авч байна. За энд бол салхин цэцгийн халдвар бол нэлээ олон тоогоор ирж байна. А энэ төр өрөөсөн халдвар мөн ирж байна. Улаан эсрэг нь гэсэн өвчний халдвар бол бас мөн ирж байна. За энэ дундаа салхин цэцгийн халдвар бол нэлээ өндөр тохиолдолтой бүртгэгдэж байна. За салхин цэцгийн халдвар маань болохоор бол вирусын халдвар. За энэ маань бол нэлээ тийм дэгдэмтхий вирус учраас маш халдварлт бол өндөртэй байдаг. А тийм учраас бол салхин цэцгийн халдвараар бол болж өгөл хөнгөн, дунд, хүнд, арч хэлбэрээр өвчин байсан эмнэлэгт тусгаарлагдан эмчлэх нь бол зүйтэй байдаг. Маш их халдвар ихтэй дэгдэмтхий вирус учраас тухайн салхин цэцгээр өвдөөгүй дархлаа тогтоогүй хүмүүст бол халдварыг бол таранаа гэсэн үг. За манад бол ирж байгаа 40 хүүхдийн хэмжээнд бол насны хувьд бол ерөнхийдөө дандаа бага насны тгээс 5 нас тгээ ерөнхийдөө цааш бол 5-аас 10 10-аас 25 гэсэн насны хүмүүс бол байгаа. За дийлэнх нь бол тгээс 5 насны бага насны хүүхдүүдэнд бол энэ халдвар бол мэдээ өндөр хэмжээнд бол бүртгэгдэж байгаа. За салхин цэцгийн маань халдвар ямар замаар дамжих вэ гэхээр тухайн халдвар маань бол ард цэцлийн халдвар амьсгалын замаар дамжина. За амьсгалын замаар тухайн халдвар маань дамжаа ямар шинж тэмдэг илэрх вэ гэхээр эхлээд өртөл шинж тэмдгүүд гэж гардаг. За энэ дээр бол тухайн хүүхдийн толгой нь өвдөх, дотор нь муухарах, бага насны хүүхдүүд ялангуяа хоол уулсруулах замын талаас хямралууд гардаг. За энд болохоор бөөржих, шингэн суулгах шинж тэмдгүүд бол илэрч болно. За ядарлаа, суйлтлаа, зарим хүүхдүүд жоохон ууртай, уцаартай, зочромтой байж болно. Зарим нь жоохон сулбар, ноомо, унтаа байдалтай байж болно. Мөн халуурах гэсэн ийм урьд шинж тэмдгүүд бол эхэлдэг. За нэг өвчний нөгөө эрчмээс хамаарад одоо хөнгөн байна уу, дунд байна уу, хүнд гэдгээсээ хамаарад ерөнхийдөө тухайн хүүхдэд бол улаан эсрэг нь дүстэй юм уу, улаан морхон дүстэй тууралтууд гараад өртөл үгдэр тэгээд арилж тэгээд дараа нь бол халуурах шинж тэмдгээр бол тухайн хүүхдүүд бол яг салхин цэцгийн маань өрөмж шинж тэмдгүүд бол илэрч эхэлдэг байгаа. За энэ өрөмж шинж тэмдэгт бол гол нь бол ерөөсө тууралт. За тууралт маань ямар тууралт гарах вэ гэхээр толгон тууралт, гөвдрүүн тууралт, цэврүүтэй тууралт гэсэн байдлаар бол гардаг. За энэ маань бол яг нэг цаг хугацаанд
нэг талбай дээр нэлэн энэ бүх энэ процессууд манай зэрэг гарна гэсэн үг. За толгой үстэй хэсгээр хүзүү, нүур, их бие, мөчд гэсэн бүх эрхтнүүдээр тухайн туурлт манд гардаг гэсэн үг ээ. Нэгэн зэрэг нэгэн цаг хугацаанд бүх талбайд гарна гэсэн үг. За түүний хажуугаар цэвэр туурлт манд хагараад тав тогтно. За тэгэхээр тавсан туурлт бол туурлт гарч ирснээс хойш 2-3 өдрийн дараа бол тавсан туурлт маань бол байх нэ. За энэ туурлтуудын маань хажуугаар халууралт их чухал. За халууралт яагаад чухал вэ гэхээр ерөөсөө хүүхдэд тухайн хүүхдэд шинэ туурлт гарч ирэх байвал халуурч яадаг хүүхд. Шинэ халуурч ийна гэдэг чинь тухайн хүүхдэд бол шинэ туурлт гарч ийна гэсэн үг. За бие хөнгөн зэргээр явж байгаа үед бол туурлт нь 3-5 өдөр байдаг. За биеийн байдал хүнд явж байгаа тохиолдолд бол туурлт бол 6-8 өдөр 10 өдөр хүртэл хугацаанд бол хүүхд бол халуурч болно. За халууралт туурлттай зэрэгцээд тухайн хүүхдийн нөгөө арьс салс бүх эргэцэн системээр тухайн туурлтын маань элемент гарч байгаа учраас бусад эргэцэн системийн талаас шинж тэмдгүүд илэрч эхэлнэ. За мэдрэлийн талаас, хоол босруулах талаас, шээс зурлах замын талаас, элэгний талаас гэдэг ингээд ерөнхийдөө тухайн ямар эргэцэн дээр туурлт хэмжээтэй гарна, гинтэл үүсч байна, өвчнээ явц ямар байгаас шилж байгаа илэрх шинж тэмдэг нь бол бас янз янз байдаг. За жишээ нь салхин цэхийн маань хүндрэлт өрөөц болон өрөөц бүс гэсэн хоёр янзын хүндрэл байгаа юм. За өрөөц хүндрэлт нь ямар хүндрэлүүд ороод ийн вэ гэхээр за нэгдүгээрт тухайн туурлтын маань вирусын халдвар штэ. Вирусын шалтгаантай менингит, менингоэнцефалит өгч болно. За мөн амьсгалын дээд замын гурс олоо өрөвсөл, залхуурын өрөвсөл, төвөнхийн өрөвсөл, уушгины өрөвсөл өгч болох нэ. За эдгээр маань болохоор өрөөц хүндрэлтэд орж байгаа. За өрөөц ус хүндрэлт нь гэхээр ямар хүндрэл орж байгаа юм гэхээр тухайн вирус маш их загдналттай нөгөө халдвар маань бол тухайн вирусын халдвар маш их нөгөө туурлт маань загдналттай явагддаг. А тэгээ ялангуяа цэвэрүү ихтэй туурч байгаа тохиолдолд нөгөө арьс загтандаг учраас хүүхдүүд маань бол нөгөө майчдаг. За майчлууд нянгийн гаралтай өрөөсөл хавсарчдаг. Өөрөөр хэл эдэлэн гэсэн үг туурлт маань. Энэ тохиолдолд өрмөц ус хүндрэлтэй ороо авчдаг. За энэ нянгийн гаралтай өрөөсөл чихний дунд чихний өрөвсөлт гэдэг ингээд гатг мундас ингээд буглаа гэдэг ингээд ийм өрөвсөлт хүндрэлт бас цэлэнцгийн маань үед бол бас гарах нэ. За тийм учраас бол хүүхдүүдийг бид нэр ерөнхийдөө зөвлөгөө хөтэй яадг вэ гэхээр хүүхдээ усанд оруулах зөвлөгөөг л өгдөг. Бусад одоо нийтийн орон сууцнд амьдардаггүй тохиолдолд агаар салхинд гарах хэрэг зөвлөлдөг хүүхдүүдэд тий агаар салхинд гараарай, хүүхдээ усанд оруулаарай, хувийн ариун цэврийг нэг сайн сахиулаарай гэдэг зөвлөгөөнүүдийг бол бид нар бас их өгдөг байгаа. Яг тэгээд хүмүүс нөгөө салхин цэцэг гэдэг нэршлээс нь болд юм уу? Хүүхдээ салхинд гаргаж болох юм уу? Болохгүй үдтэй гэдэг ийм асуултыг асуудаг байхгүй юу? Тэгэхээр агаар салхинд ямар нэг байдлаар бусдад халдвар тараахгүй байгаа нөхцөлд амьдарч байгаа нөхцөлд бол агаар салхинд бол хүүхдээ их сайн гарах нэ. Гэртээ чийгтэй цэвэрлэх агаар салхицлыг бол бас их сайн хийх нэ. Хувийн ариун цэвэр эрүүл ахын дадал хөвчлийг сайн сахих нэ. За үүний ажгаар гол салхин цэцгийн маань үндсэн нөгөө эмчилгээнд дээр бол бид нар нөгөө вирусын халдвар учраас вирус эсрэг юм аав. За энэ дээр нөгөө өрмөц үдлттэй юм дээр маань ацикловир гэж юм ордог байгаа. За энийг бол тухайн хүүхдэд нэг болон хоёроос дээш насны хүүхдүүдэд бол 20 мг кг-аар бодоод бид нэг ихэд энэ 5 хоногор энэ үндсэн эмчилгээг бол 8 цагаар юм уу 6 цагаар ингээд зөвлөж яг вирусын эсрэг өрөө зүлдэлтэй эмчилгээ нь бол ацикловирийг бол бид нар зөвлөдөг байгаа. Тэгээд бусад нөгөө эмгэг жамын шинж тэмдгий тэгээд дархлаа сайжруулах зөвшрүүлт эмчилгээнүүдийг бол зөвлөдөг байгаа шүү. За тэгээд бид нар ер нь бол тухайн халдвараас гэр бүлээ өөр хүүхдээ тий яаж хамгаалах вэ гэхээр ерөнхийдөө хамгийн гол нь бидний хамгаалах нэг урсгал маань болохоор амны хаалт байгаа тий эртээ чигтэй зүйл агаарын сэлгэцлээг сайн ихэн хүүхдийнхээ дархлааг их сайн зөвшөөрөх нь тий хамгийн гол нь тухайн хүүхд халдвараар өвдсөн бол цэцэрлэг сургууль олон нийтийн газар бол очихгүй байх нь бол хамгийн гол нь бид нар халдрыг бусдад тараахаас сэргийлдэг гол зарчим шүү гэдгийг бол ард иргэд маань сайн ойлгоосай гэж бодож байна. За, урмаачтай баярлалаа. Хоёрдугаарт нь улаан урхны талаар за мэдээлэл тавих нүргийа. За, хөдөлсөлт тасгал. Улаан урхан өвчний олон улс дахь мэдээллийг юуны төрөнд тавханд хүргэе. За, өнгөрсөн жил буюу 2022 онд нийтдээ 182 улсад 172 мянган улаан бурхан өвчний одоо тохиолдол бүртгэгдсэн байна. За тэгэхээр энэ тохиолдол маань
өмнөх оноос 3 дахин өндөр гэдэг ийм үзүүлэлт байгаа юм. За тэгвэл 23 оны энэ эхний үйлрэл өнөөдрийн байдлаар нийтдээ 100 гаруй улсад тохиоллын тоо бол бүртгэж байна. Нийтдээ нэг 22 мянга гаруй тохиоллууд байна гэдэг ийм тоо мэдээлүүд байна. За манай бүс нутагт за тухайлах юм бол Азийн улсуудаас Энэтхэг, Индонез, за Филиппин, за мөн Урд хөрш бүгд найрамдах Хятад ард улсад улаан бүрхний тохиолдол бүртгэгдэж байгаа. За түүнчлэн манай хойд хөрш Оросын холбооны улсад улаан бүрхний тохиолдлууд бас бүртгэгдэж байгаа. За дараагийн дугаарт би та бүхэнд манай улсад улаан бүрхний одоо дэгдэл тохиолдлууд ямар байсан бэ гэдэг дээр мэдээлүүд хүргэе. За манай улсын хувьд улаан бурхны эсрэг одоо 1 цент вакциныг 1973 онд өөрөөр хэлбэл 50 жилийн өмнө одоо бид нар нэвтрүүлсэн байдаг. За дараагаар нь улаан бурхан улаануудын эсрэг буюу хоёр халдвар төвчний эсрэг энэ вакциныг бол нэвтрүүлээд 34 жил болсон байна. За сүүлийн 15 жил 14-5 жил бол улаан бурхан гахаа хавдар улаанууд гэдэг ийм гурван халдвар төвчний эсрэг вакцинаар бид нар хүн ардаа дархлаажулж байгаа. За тэгэхээр бид нар угу гэж ярьдаг. Энэ гурван халдварын эсрэг угу вакциныг бид нар хоёр тунг хэргэлдэг. 9 сартаад нэг, 2 настаад нэг гэдэг ингээд хэргэлдэг дархлаажуулалт хэрэгждэг бах нэ. За тохиолдлын тухайд бол 1973-аас 89 оны хооронд өөрөөр хэлбэл нэг зөвхөн улаан бурхны эсрэг вакцинд хэрглэж явах үед 3-аас 4 жилийн давтамжтайгаар бас дэгдэлтүүд бүртгэж ирсэн байна. За 1989 оноос хойш буюу одоо улаан бурхан улаануудын эсрэг вакцинд хэрглэснээс хойш бол энэ дэгдэлтийн тоо бол буурсан. Гэхдээ 4 удаагийн том дэгдэлт манай улсад тохиолж ирсэн байна. За тухайлан хэлэх юм бол 1992 он, 95 2000-аас 2002 он, за түүнчлэн 2015-аас 16 онд улаан бурхны дэгдэлтүүд бүртгэгдэж байсан байна. За тэгэхээр бид нэр одоо ингээд олон улсын мэдээллүүд за манай улсын мэдээллүүдийг харах юм бол бас хөрш улс орнуудад, Азийн улс орнуудад бол улаан бурхан өвчний дэгдэлт байна. Тэгэхээр энэ дэгдэлт бол хараахан манай улсад бүртгэгдээгүй байгаа хэдий ч за бас бүртгэгдэх эрсдэл бол байна гэдгийг илэрхийлж байна гэсэн үг. За бид улаан бурхны эрсдлээ үнэлэх олон салбарыг хамруулсан үнэлгээг бол өнгөрсөн 7 хоногийн 5 дахь өдөр хийсэн байгаа. За тэгэхээр энэ эрсдлийн үнэлгээг бол бид нар ковидын үед сармагчны цэцэг өвчний үед за түүнчлэн одоо энэ шинээр сэргэж буй халдварт өвчин улаан бурхны үед бол бас ингээд хийсэн байгаа. За энэ эрслийн үлгээг хийхэд шадар сайдын 08 гэдэг тушаалын дагуу хийгддэг. Энэ одоо шинээр сэргэж буй халдварт өвчний эсрэг хариу арга хэмжээ авах энэ бүх бүтцүүд бүх байгууллагууд хамтарч энэ эрслэлээ бол үнэлдэг байгаа. За энэ эрслийн үлгээгээр бол бид нэр тодорхой хэмжээний эрсдэл байна гэдэг одоо дүгнэлт гарсан. За 21 аймаг 9 дүүрэг холбогдох мэрэгжлийн байгууллагуудаа эрсдлийн үлгээнийхээ дүнг өнгөрсөн 7 хоногт бол бид нар одоо хурал хийж бас танилцуулсан байгаа. Манай үндэсний төв болоод эрүүл мэндийн яамнаас тодорхой чиглэлүүд бол бас хөрсөн байгаа. За тэгээд дараагийн дугаарт нь бид нар нэмэлт дархлаажуулалт, нөхөн дархлаажуулалт энэ улаан бурхан өвчний үед бол хийгдэх болцоотой. Ягд бол энэ маань өөрөө тархилттай халдварт өвчин байна. Тэгэхээр дархлаажуулалтаар бид нар өрчсөн сэргийлэх бүрэн болцоотой байна. Тэгэхээр бид нар энэ дээр хийгдсэн тооцоолол цаашид хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөний талаар манай халдварт өвчин судлалын үндэсний төвийн дархлаажуулалтын албаны дарга Дашвагн дарга та бүхэнд мэдээллийг өргөжлүүлэн хүргэнэ. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За улаан бурхан өвчний эсрэг вакциныг бол Монгол улс
1973 оноос хойш нэвтрүүлсэн байгаа. За Улаан бурхны вакциныг дангаар нь хийдэг гэсэн бол хавсарсан хэлбэрээр өөрөөр хэлбэл агаарын зам агаар төслийн замаар халдварлагдаж бусад халдвар төвчнүүдээс зэрэг сэргийлэх юм боломжтой вакцинууд байдаг учраас Улаан бурхан гахаа хавдар улаанууд гэсэн эдгээр өвчнүүдээс сэргийлэх 3 одоо энэ хавсарсан вакциныг бол бага насны хүүхдүүдэд хийж байгаа. За бага насны хүүхдүүд буюу хүүхдийг төрмөгц товлолын дагуу эхний тунг 9 сартаад за 2 дахь тунг 2 настаад нь хийж байгаа. Ингээд 2 тунд товлолын дагуу хамрагдсанаараа шинжлэх ухаан судалгаагаар бол ер нь нийт хамрагдсан энэ товлолын дагуу 2 тундаа хамрагдсан нийт хүүхдийн 94-98% нь бол яг энэ вакцинаар сэргийлэгдэх бүрэн боломжтой уг халдвар төвчнөөс за мөн одоо энэ насан туршдаа буюу нэлээд удаан хугацаанд бол энэ халдвараас сэргийлэх дархлаа бол тогтддог байгаа вакцины нэгсэндээ өрмөц сэргийлэлтэр. Тэгэхээр бага насны хүүхдүүдийг яг энэ товлолын дагуу вакцинд нь хамруулах нь маш чухал асуудлуудын нэг байгаа. За өнгөрсөн цар тахлын жилүүдэд дэлхийд дахинд бол вакцинж болох тэр тусмаа товлол дархлаажуулалтын үйл ажиллагаа зарим улс оронд тасалдсан. За зарим улсад бол ихэнх улс оронд вакцины яг зорилттой хамралт бол хүрх ёстой түвшингээс буурсан ийм статистик тоо мэдээлдэг байгаа. Тийм ч учраас улс орнуудад бол энэ дэгдэлт эрчимтэй тархаж байгаа. Учир нь гэвэл вакцинаар сэргийлэгдсэн хүн амын тоо буурсан байна гэсэн үг. За манай орны хувьд мөн энэ өнгөрсөн жилүүдэд цар тахлын жилүүдийг оруулаад тооцоод үзвэл энэ 1-2 дугаар тунд одоо 1-р тун гэдэг нь 9 сартаа хийж байгаа тунгаа хэлж байгаа. За 2 дугаар тун гэдэг нь 2 настаад хийх энэ тунгаа хэлж байгаа. Энэ тунд хамрагдах ёстой хүүхдүүд сүүлийн 5 жилийн тоог хоримтлогдсон тоог аваад үзэхэд бол 1-р тун буюу 9 сартаадаа хамрагдах хэвээр хүүхдүүд маань одоо энэ товлолт вакцинаа хамрагдаагүй нийт одоо давхарцсан тоогоор бол 40,000 орчим хүүхэд үлдсэн байна 1-р тундаа 9 сартаадаа. За мөн 2-р тундаа хамрагдах хэвээр хүүхдүүдээс 60,000 орчим хүүхдүүд бол 2-р тундаа буюу 2 настаадаа яг улаан бурхан хавдар улаануудын эсрэг вакциныг товлолын дагуу хийлгээгүй байна гэсэн статистик тоо баримт бол бид дүн шинжилгээ хийж гаргасан байна. За сар болгон бид энэ орон нутгаас тухайн сард хамрагдах хэвээр хүүхдүүдийг хамруулад өөрөөр хэлбэл сум өрхийн эрүүл мэндийн төв маань дархлаажуулалтыг зохион байгуулдаг. Эдгээр хүмүүс энэ дархлаажуулалтын нэгжүүлдэд хамрагдсан тоо баримтыг нэгтгэж дүн шинжилгээ хийхэд бол ийм байна. Тэгэхээр эндээс үндэслээд юу гэж хэлэх чинь тэгэхээр бага насны хүүхдүүдийг заавал товлолт хугацаанд нь хамруулснаар энэ аюултай бага насны хүүхдүүдэд хамгийн их тохиолддог за нас уралт өндөртэй эдгээр хүчнүүдийг бол бид нэр сэргийлэх боломжтой юм аа. За тухайлбал 2015-16 онд Монгол улсад улаан бурхны одоо томоохон дэгдэлт бүртгэгдсэн байгаа. Та бүхэн маань мэдж байгаа 2 жил дараалан одоо бүртгэгдсэн. За энд бол нэг нийтдээ тохиоллын тоо нэг 50,000 гаруй тохиол бүртгэгдсэний 52% нь бол 0-2 насны хүүхдүүд хамрагдсан. Өөрөөр хэлбэл вакцины хамрагдах насны за 9 сар хүртлэе бол вакцины хамрагдаагүй байгаа насны хүүхдүүд бүртгэгдсэн байна. Хүүхдүүдийн дунд бүртгэгдсэн байна. За эдгээр тохиолдлуудаас бас энэ улаан бурхнаар дэгдэлтэнд өртөж нас орсон тохиолдол бол байсан. За нийт нас оролтын 90.7% нь 0-1 хүртэл насны хүүхэд эзэлж байсан. Тэгэхээр энэ улаан бурхан гэдэг өвчлөл бол одоо халдвар төвчнүүд дотроо хамгийн өндөр халдварлттай вирусын гаралтай өвчин. За мөн хүндрэл өндөр явдаг. За вакцинжуулагдаагүй буюу дархлаа тогтоогүй энэ хүн амд бол маш хурдтайгаар тархдаг юм өвчин байгаа. Тэгэхээр эндээс болоод бид нэр сэргийлэх боломж нь нийт халдвар төвчний үед авч хэрэгжүүлдэг энэ сэргийлтийн арга хэмжээнүүд. За түүнээс гадна улаан бурхан улаанууд гахаа хавдрын эсрэг товлолт вакцинда хамрагдах нь нэн шаардлагатай байдаг. За тэгэхээр бид энэ одоо дэгдэлт дэлхийд дахинд бүртгэгдэж улаан бурхан бол одоо хил хязгааргүй тархдаг өвчнүүдийн нэг. Тэгэхээр Монгол улсад орж ирэх эрсдлээ үнэлсэн байгаа. За хэрвээ ороод ирвэл бид бэлэн байдал яаж хангах вэ? Цаашдаа энэ дэгдэлтээс олон хүнийг хамарсан дэгдэлтээс яаж сэргийлэх вэ гэдэг энэ стратегиудыг бол боловсруулаа хэрэгжүүлээд явж байгаа. Үүнд бол хамгийн чухал арга хэмжээ бол төрөний хэлжсэн хоцрогдсон хүүхдүүдийг нөхөн дархлаа ажиллах ажил хамгийн чухал. Өөрөөр хэлбэл 9 сартаадаа болоод 2 настаадаа таны хүүхэд яг энэ улаан бурхан улаанууд гахаа хавдрынхаа эсрэг товлолт вакцинд хамрагдаагүй байх юм бол нөхөн дархлаажуулалтанд харьяалал харгалзахгүйгээр сум өрхийн эрүүл мэндийн төвдөө хамрагдах бүрэн боломжтой. За дархлаажуулалтын тухай хуулийн дээр бага насны хүүхдийг буюу 0-15 хүртэл насны хүүхдэд хийгддэг заавал хийх үндэсний товлолын дагуу хийгдэж байгаа вакцин бол үн төлбөргүй харьяалал харгалзахгүйгээр хийгддэг. Тэгэхээр энэ тусламж үйлчлэгийг бол өөр хаан байгаа газраасаа үл хамааран эрүүл мэндийн байгууллага тандаад хийлэх боломжтой. За мөн нэг чухал арга хэмжээ бол энэ хоригдлогдсон одоо энэ вакцинд хамрагдаагүй байгаа хүн амыг бол нэмэлт дархлаажуулалтаар нэмэлт нэг тун хийж дархлаагийн сэргээх мөн одоо вакциныг өрмөц сэргийлтийг
тогтоох энэ зорилгоор бол нэмэлт тархлаажуултыг улс орнууд төлөвлөдөг. За 2023-аас 24 онд дэлхийн энэ саяны бүртгэгдээд байгаа улс орнуудаас 40 гаруй улс орн бол улаанбархуу улаануудын эсрэг вакцинаар одоо яг энэ эрсдэлтэй бүлгийн хүн амаа тархлаажуулах ийм нэмэлт тархлаажуултын төлөвлөлтийг хийгээд явж байна. Манай улс орн ч гэсэн мөн энэ нэмэлт тархлаажуултын төлөвлөлтийг энэ 23 онд хийсэн байгаа. За энд хэнийг хамруулах вэ гэхээр за саяны хилээд байгаа цар тахлын жилүүдэд вакцинаа бүрэн хамрагдаж чадаагүй байгаа насны бүлгийн хүн амыг нэмэлтээр нэг тунгаар вакцинжуулснаар нийт одоо нөгөө хамрагдсан хүмүүсийн дунд тогтсон байгаа 94-98% төр тархлааг бол нэмэгдүүлэх 99% хүргэх зорилготойгоор нэг нэмэлт тунгаар бол тархлаажуулах ажлыг зохион байгуулдаг. Манай улс өнгөрсөн хугацаанд бол 12 удаагийн нэмэлт тархлаажуултыг энэ улаанбархны дэгдэлтэд сэргийлэх зорилгоор зохион байгуулсан. За насны хувьд харилцан адилгүйгээр зохион байгуулдаг. Тухайн дэгдэлтэнд хэн өртөх боломжтой вэ? Хэн хамгийн өндөр эрсдэлтэй байна уу гэдгээ үнэлээд тухайн насны хүмүүсийг энэ улаанбархны нэмэлт тунд хамруулж одоо сэргийлэх арга хэмжээ зохион байгуулдаг. Өнгөрсөн 15 он 16 онд бол бид нэр 6 сартаагаас эхлээд 30 насны эдгээр хүн амыг бол бид нар вакцинжуулсан байгаа. Энэ 15 16 онд 6 нас 6 сартаа байсан хүмүүс маань одоо 23 онд бол насны хувьд 7-оос дээш насны хүүхдүүд байгаа учраас бид ер нь бол бага насны хүүхдүүд боёо. Өөрөөр хэлбэл одоо энэ сургуулийн бага анги за түүнээс ч доош цэцэрлэгийн насны хүүхдүүд шинээр төрсөн хүүхдүүдэд бол улаанбархуу улаануудын эсрэг вакцинаар нэмэлт тархлаажуултанд хамруулснаар энэ улаанбархуу өвчнөөс сэргийлэх томоохон дэгдэлтээс бол улаанбархуу өвчнөөс сэргийлэх за томоохон дэгдэлт гарахаас бол сэргийлэх боломжтой гэж үзэн бэлтгэл ажиллагаа хангаж байгаа. Тэгэхээр нэмэлт тархлаажуултыг манай улс бол тархлаажуултын ээлжид 2-10 хоногийн зохион байгуулдаг. Өөрөөр хэлбэл хүн амын дунд энэ мэдээлэл сурчлагыг хүргэх заавалмаар одоо саяны хилээд байгаа хоцрогдсон хүүхдүүдийг одоо нөхөн тархлаажуулах ажлыг эрчимтэй зохион байгуулах ээлжид 10 хоногийн бол 5 сарын сүүлийн 10 хоног, 10 сарын эхний 10 хоногт бол одоо кампаньчилсан байдлаар зохион байгуулдаг. Тэгэхээр бид энэ одоогийн нэмэлт тархлаажуултыг мөн энэ тархлаажуултын өдрүүдээрээ зохион байгуулахаар бэлтгэл ажиллагаа хангаад байж байгаа. За бидний хувьд бол энэ зохион байгуулалтанд 21 аймаг 9 дүүргийн эрүүл мэндийн байгууллагууд маань судалгаагаа гаргаж одоо вакцинжуулалтаа зорилттой бүлгийнхаа хүн амд хүргэхэд бол хамтарч ажилладаг. Тэгэхээр эдгээр хүмүүс маань бол сургалтанд хамрагдах за сэргийл халдварт өвчин буюу ялангуяа энэ улаанбархуу өвчин эхний тохиолдлыг сэжиглэж хариу арга хэмжээг яралтай зохион байгуулах чиглэлээр эмч мэрэгчлэгчнүүдтэй одоо мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгөх, сургалтыг зохион байгуулах, орон нутагт үнэлгээ хийх зэрэг ажлуудыг бол үндэсний төв болоод одоо холбогдох байгууллагуудтайгаа хамтраа зохион байгуулах явж байна. За баярлалаа ташуугийн дарга. За тэгэхээр хэвлэл мэдээллийнхнээс хүсэх одоо хүсэлт бол та бүхэн манай үндэсний төвөөс өгж байгаа энэ чиглэлүүдийг одоо нөхөн тархлаажуулалт тийм ээ тархлаажуулалтанд хамрагдаагүй хүүхдийг эцэг эхчүүд одоо нөхөн тархлаажуулах гэдэг дээр сурталчилж өгөөрэй гэж та бүхнээс хүсэх байна. Манай үндэсний төв дээр 128 мянган хүн тун уггүй вакцин бол байгаа. Тэгэхээр 1-2 дугаар тундаа хамрагдаагүй энэ вакцины 1-2 дугаар тундаа хамрагдаагүй хүүхдүүд бол харьяалах одоо эрүүл мэндийн байгууллагынхаа харьяа одоо нэгжүүдээрээ энэ вакцинжуулалтанд хамрагдах боломжтой гэдгийг та бүхэн мэд сурчилж өгөөрэй гэж хэлэхэд. 2 дугаарт нь нөхөн тархлаажуулалтаас гадна нэмэлт тархлаажуулалтын аян 5 сард хийхээр ингээд төлөвлөгдөж байна. Тэгэхээр энэ дээр манай хэвлэл мэдээлэл их юм байна бас бидэнд энэ мэрэгжлийн байгууллагын мэдээллүүдийг цааш нь түгээж өгч туслаарай гэж та бүхэндээ хүсэх байна. Тэгэхээр бид нар энэ нэмэлт тархлаажуулалтыг хийх энэ аргачлал бүх зүйлээ одоо бэлтгэсэн гаргасан байгаа. За түүнчлэн улаанбархны өвчний дэгдэлтийн үед авч хэрэгжүүлэх хариу арга хэмжээ ялангуяа энэ тархлаажуулалтын ажлыг яаж эрчимжүүлэх үү гэдэг энэ төлөвлөлтүүд бол бас гарсан байдаг. За манай улсад хэрэгжиж байгаа тархлаажуулалтын хууль за тавлын тархлаажуулалтыг одоо үр дүнтэй хийхэд бол мэдээж эцэг их асран хамгаалагчийн үүрэг бол маш чухлаа гэдгийг энд бас та бүхэн дамжуулж хэлж өгөөрэй гэдгийг хүсмээр байна. За тэгээд үргэлж үндэсний төвийн засгийн газрын бодлогыг за эрүүл мэндийн яамны бодлогыг үргэлж тууштай дэмжиж ажилладаг хэвлэл мэдээллийнхэндээ бас талархаж байгаагаа илэрхийлье. За тэгээд та бүхэнд асуулт байвал бид бас хариулъя. За Улаанбархны тухайд бол манай урд хойд хөрш Азийн орнуудад бол тохиолдлууд бүртгэгдэж байгаа 100 гаруй улсад одоогоор манай улсад бол Улаанбархны тохиолдол бол
бүртгэгдээгүй байна. А гэхдээ улаан бурхныхаа вакцинд хамрагдаагүй хүүхдүүд одоо одоо өртөх эрсдэл бол хамгийн өндрөө гэдгийг одоо бид нар одоо хэлж ярьж байгаа. За энэ жил томоогийн үйлрэл бас их онцлогтой одоо үргэлжилсэн байгаа. За энэ жилийн тухайд бол томоогийн үүсгэгч А хүрээний 2 вирус, Б хүрээний 1 вирус илүү одоо ингээд энэ өвчлөлийг үүсгэсэн. За түүнчлэн томоо цөвчнийг үүсгдэг 6-аас 8 төрлийн вирусуд тодорхойлогдож ирсэн тийм ээ. За та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. А цар тахлын жилүүд гэдэг одоо энэ сүүлийн 3 жилийг авч үзвэл томоц төвчний өвчлөл бол харилцан адилгүй юм дүр зурагтай байгаа. А цар тахлын эхний жилд бол бид нар улирал хоорондын буюу томоогийн дэгдэлт бол гараагүй. За ягаад энэ гараагүй гэхээр хөл хорой, хязгаарлалт, маск, зайгаа барих зэрэг энэ нийт чиглэлсэн нийгмийн эрүүл мэндийн хариу арга хэмжээний үр дүнд энэ бол гараагүй байгаа. За хоёр дахь жилд бол онцлог нь ямар байсан гэхээр нөгөө томоогийн улирлын оргил үе шилдсэн байна. За оргил үе 12 сарын сүүлээр 11 сарын ихэр ерөөхдөө томоогийн өвчлөл хамгийн өндөр байдаг. За тэгвэл оргил үе шилжээд 3-4 сар л болж шилдсэн ийм онцлог байсан. За тэгвэл цар тахлын одоо сүүлийн жил буюу одоо өнгөрсөн жил гэсэн үг тийм 22-оос 23 онд гэсэн шилжих жил. Энэ дээр бол томоогийн үүсгэгч энэ А болон Б хүрээний 3 төрлийн вирус нэгэн зэрэг өрчлөлт байсан. Энэ бол бас маш онцлог. За ер нь бол ингээд өмнөх жилүүдийг харахад 12 1 сард А хүрээний вирус H1N1, H3N2 гэдэг вирусуд илүү өрчлөлт үүсгэв. За дараа нь 3-4 сард Б хүрээний буюу Виктория Ямагата гэдэг энэ дэд хэв шинжүүд бол өрчлөлт үүсгэв. Тэгвэл энэ жилийн хувьд бол ерөөсө 12 сараас ахвалаад энэ 3 А хүрээний 2, Б хүрээний 1 вирус зэрэг өвчлөл үүсгэвдсэн. Тэгэхээр энэ жилийн онцлог бол бас их нэлээд одоо ялангуяа 0-5 насны хүүхдүүдэд нэлээд ачаалал үүсгэсэн. За эмнэлгийн цөлмж үйлчлэгэн дээр ч гэсэн бас ачаалтай байсан. А гэхдээ томоогийн одоо дэгдэлт бол одоо буурсан. Тохиолдлын тоо бол буурж байгаа. За манай үндэсний төвдэр бол нэг 100 гаруй одоо томоо гэсэн оншоор хүүхдүүд маань эмчлэгдэж байгаа. За та бүхэнд баярлалаа. Тэгэхээр зөвхөлтэй бид мэдээллийг халдвар төвчийн судлалын төвшөөр мэдээллийг шууд дамжуулан хүргэлээ. За тэгэхээр өнөөдрийн байдлаар бол салхин цэцэг болон улам бурхан өвчний талаар мэдээллийг хүргэлээ. Өнөөдрийн байдлаар Монгол Улсын салхин цэцэг өвчнөр бол одоогийн байдлаар 40% тохиолдол бүртгэгдсэн. За үүний дээлийнх нь бол 0-5 настай хүүхэд байгаа гэдэг холбогдох халамжийн хүн хэллээ. За мөн улам бурхан өвчний талаар одоогийн байдлаар манай Монгол Улсад бол тохиолдол илрээгүй, харин үүнээс урьдчилан сэргийлэхийн тулд хоёр одоо тундаа хамрагд, вакцины тундаа хамрагдахыг уриалж байна. За эхний тунг бол 9 сартай, хоёр дахь тунг бол 2 настай байхад нь хэлсэн. За мөн ковидын нөхцөл байдлын үеэр бол дахагдлуулалтын вакцинд хамрагдаж чадаагүй хүүхдүүд бол нэмэлт 5 сар хамрагдахыг уриалж байна. Ингээд би анхаарлаа хандуулсан үзэж тавхан баярлалаа.